За сайн бацаана залуучуудаа. Намайг Гамшиг гэдэг. Би CityMine application-ы одоо хөгжүүлэх багийн ахлагч, тэгээд үүсгэн байгуулагч гэсэн үг. За CityMine application гэж юу вэ гэхээр одоо би та нарт нөгөө chatbot гэдэг chatbot-ийн хувьсгалын талаар ярих гэж байна. Улс төрийн хувьсгал биш, интернетийн хөгжлийн бас нэгэн шинэ хувьсгал гэсэн үг тийм. Та нар бол бүгдээрээ чатладаг тийм. Одоо Facebook Messenger-д ороод чатладаг. Chatbot-тай чарлж үзсэн байгаа юм. Chatbot гэж юу мэдэж байна уу те? Энэ бол шив шин зүйл юм аа. За тэгэхээр манай CityMine application бол шив шин application биш. 2014 онд бол ийм байршлаас хамаарсан бизнес одоо үйлчлэгээний байгууллагуудын одоо байршлыг хүмүүст үзүүлээд тэгээд тэдний мэдээллийг авах зорилгоор бол хийгдсэн. Одоо бол 2 дугаар вершн гарч байна гэсэн үг тийм. Тэгээ ерөнхийдөө байршлаа өөрчилж болно. 2 км-ээс 200 км дотор бол байгаа бүхэл үзүр үйлчилгээ дэлгүүр гэх мэт байгууллагуудын мэдээллийг авч болдог байсан. Одоо бол цаашаа явж байгаа. Тэгээ 2015 онд бол Монголын топ 10 стартапт бол Сингапурын сэтгүүлээс бол орж исэн. За манайхан бол ерөнхийдөө сүүлийн үед юу хийгээд байгаа гэхээр энэ чат дээр суурилсан аппликейшнууд бол их хийж байгаа. Нодлон жил жишээ нь Meetly гэдэг аппликейшн хийгээд энэ бол нөгөө Startup Weekend гэдэг ST Expo-оор ороод яасан төрүүлсэн. Тэгээд ерөнхийдөө энэ яадаг вэ гэхээр Facebook юм уу Twitter-ийнхаа өөрийнхөө Twitter-ийнхаа статусыг энэ аппликейшн дээр бичингүүт хүмүүс адилхан сонирхолтой хүмүүс ийшээ ороод өөрийн чинь статусыг харангуутаа хоорондоо чаталж болно гэсэн үг тийм. Дараагийн бас Meetix гэдэг юм аппликейшн хийж байгаа. Энэ яадаг вэ гэхээр одоо байгууллага доторх чатус хэрэгтэй. Хүмүүс дандаа Facebook-аар чатлаад байх хэрэггүй. Зөвхөн байгууллагын дотор хүмүүс одоо байгууллагынхаа дотоод үйл ажиллагаанд чатаа ашиглах ч юм уу тийм. Эсвэл байгууллагынхаа хэрэглэгчдэд зориулж бас юм чаталж болно гэсэн үг тийм. Чат болон файл шеэринг гэж байгаа тийм. За тэгээд chatbot хувьсгалын талаар жоохон ярья. За chatbot гэж юу вэ? Chatbot гэж юу вэ гэхээр ерөнхийдөө юм химэл оюун ухаан дээр үндэслэн тийм програм. Гэхдээ яг өөрөө чинь чаталж яхад бол урдаас чинь яг хүн юм шиг чаталж байна гэсэн үг тийм. Тэгээд энэ бол яагаад дараачийн өөрчлөлт болж байна гэхээр хүмүүс одоо интернет бол яаж хөгжсөн бэ гэхээр хамгийн эхлээд 90-ад онд бол веб гэж байсан тийм. Хүмүүс ингээ веб руу ороод янз янзын пэйж руу ороод юм хардаг. Дараа нь бол application гэж гарч ирсэн. Одоо mobile application-ууд гарч ирсэн байгаа. Дараачийн хөгжил нь бол ерөнхийдөө chat, одоо Facebook Messenger ч юм уу, Yahoo Messenger ч юм уу гэж гарч ирээд хүмүүс бол хоорондоо мессежээр хоорондоо ярьдаг болсон. Яг одооны хөгжил бол юм chat bot руу явж байгаа гэсэн үг тийм. Энэ chatbot яаж одоо бусад аппликейшнуудыг хэрэггүй болгож болох вэ гэхээр одоо шинэ хөгжил одоо хувьсгал гэдэг чинь одоо бусад юм алга хийгээд өөрчилж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ яаж алга болгож байна гэхээр одоо бусад аппликейшн chatbot байх юм бол баг хэрэггүй болж байна гэсэн үг тийм. Одоо яг чатаар бүх хэрэгтэй зүйлээ авж яана гэсэн үг. Одоо чинь таксины аппликейшнууд гэдэг байдаг тийм такси дууддаг. Тэгэхэд одоо жишээ нь манай CityMine ч юм уу ямар нэгэн чат аппликейшн руу ороод такси гэж бичгэд мессеж явуулахад 5 минутын дотор такси ирэх боломжтой. Такси авах уу гэсэн хариу ирнэ гэсэн үг тийм. Тэгэхээр энэ дараагийн хөгжил дээр орж байна гэсэн үг. Одоо бол ерөнхийдөө бүхэл тэргүүлэх мессенжер платформуд бол бүгдээрээ ийм чатботтой болж байгаа. Тэгээ одоо Facebook байна, Line, Google, өчигдөрхөн Google жишээ нь Allo гэдэг тийм шинэ чат химэл оюун ухаан дээр үндэслэн чат мессенжер гаргаж ирсэн. Та нар бас суулгаад үзээрэй те. Тэгээ WeChat ч юм уу. Энэ бол бүгдээрээ ийм цаанаас нь яг чатлж байгаа юм шигээр ингэж хариулдаг тийм роботуудтай болсон гэсэн үг. За тэгэхээр манай CityMine одоо шинэ хувьд юу болж байна гэхээр манайх бол чатботтой. Тэр чатботын нэрийг бол Сара гэдэг тийм. Одоо iPhone дээр жишээ нь Siri гэдэг бол манайх дээр Сара гэдэг чатботтой болж байна гэсэн үг тийм.
Сараа яах вэ гэхээр ерөнхийдөө бол virtual chat туслах. Тэгэхээр та нар бол тэрэндээ ингээд чатлж болно. Тэгээд чатлангуудаа та нар одоо яг бодит цагийн яг real time гэсэн үг те. Бодит цагийн тийм байршлаас хамаарсан мэдээнүүд авч болно гэсэн үг те. Эсвэл янз бүрийн таавар таах ч юм уу, эсвэл саналаа өгч юм уу, тиймэрхүү олон боломжууд бол бий болгож байгаа. За сараагаас бол асуултууд асууж болно. Одоо чинь экспо одоо хотод юу болж байна те? Ямар экспо болж байна? Ямар кино гарч байна? Ямар үйл явдал болж байна гэдгийг чатлаад асуунгууд та нарт хариуг нь гаргаж өгнө гэсэн үг. За мэдээж энэ бол жижиг дунд үйлдвэрлэгчид бол манайхаар дамжаад яаж болно? Чатботтой болж болно. Тэнгүүт жишээ нь гутал гэж хангууд одоо яг ойрхон байгаа гутлнуудын үн ч юм уу те. Одоо зөндөө мэдээллүүдийг бол бүгдийг гаргаж ирж болно. Эсвэл бүр худалдаж авчиж болно гэсэн үг те. Ирээдүйд. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө цааш нь нөгөө яаж одоо стартапын талаар нэг жоохон үүсгэн байгуулахын талаар жоохон ярихад бол мэдээж хүн болгонд бол юу байгаа? Санаа байгаа. Тэр санаагаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Санаагаа хэрэгжүүлэх чинь мэдээж санхүү хэрэгтэй. Одоо фандинг. Дээрээс нь хүний нөөц хэрэгтэй, мэдлэг хэрэгтэй гэх мэтэр ингээ явна. Монголд бол хамгийн чухал зүйл одоо нөгөө фандинг гэдэг нь болоход айгүй хэцүү байдаг. Одоо мөнгө олж энийг хөгжүүлнэ гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр фандингийн асуудал бол чухал байна Монголд. Дээрээс нь хоёр дахь асуудал бол одоо маркетингийн асуудал байгаа. Одоо энэ аппликейшн хүмүүст яаж хүргэх вэ? Энэ аппликейшн одоо жишээ нь хүмүүст таалагдахгүй тэ. Тэрийг одоо яаж өөрчлөх вэ? Таалагдуулахын тулд ч тэ. Тэгэхээр тэрийг одоо тийм асуудлууд бол одоо стартапуудын хувьд бол одоо хэцүү асуудлууд байдаг. За